Өдий настан ингэж хүнээр ийм сайхан дайруулж ерөөсөө үзээгүй юм байна шиг чинь. Тийм үү? Үгүй чи ямар сайхан тансаг ресторан юм. Үгүй яасан ч сайхан хоол юм. Үгүй тэр ийм урт гомьтой хоол ч одоо юу билээ нэг сороо сороо барагддаг. Аа? Спагетти. Аа? Спагетти. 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 За яг би өөрийнхөө л цээжилчихье. За. Итали ресторан байхгүй юу? Итали. Ёстой гайхамшигтай. За ёстой багын хоёр найздаа ёстой их баярлалаа энэ. За зүгээр зүгээр. Үгүй нэр ямар сайхан бэ? Уг мөнгө сайхан байсан бол сайхан байж тээ. Гэр бүлээрээ суусан бол тийм ээ. Харин тийм ээ. Би уг нь цаадахтай чинь цуг ирье гэж бодохгүй юу? Даанч ажилтай болоод ирч чадсангүй л дээ. За, ер нь ингэнэ. За. Ер нь та хоёрыг бас би нэг дайлнаа ерөөс. Үгүй тэгэл дээ нээрээ. Тийм хаан бууз ороод нэг 10 10 бууз идээд нэг сүдэ цай учих ёстой. Дорн цадна шүү дээ. За. Хүршээ нээрээ хэлэхээ мартаж. Цаад Мөнхсайхан дээр нэг хэлээч. Бүр арай дэндүү хартай болж байна энэ сүүлийн үед. Бүр тэгээ хардаа заяа хардталтаас нь одоо бөөн хэрүүл болдог болсон шүү дээ. Та хоёр одоо юундаа ингэж хэрэлдэж байдаг юм бэ? Харин тийм ээ. Та хоёр ч одоо дутагдаж гачигдах юм юу ч алга энэ чи нэр хүндтэй сайхан хүмүүс. Үгүй чи юунд нь хэрэлддэг юм бэ? Чи хангалуун амьдрал чинь хангалуун байна. Ёстой жаргал даахгүй зовлон гэдэг чинь л та хоёр болоод байгаа шүү. Үнэн үнэн. Би бүр аймар айдаг болсон шүү дээ бүр. Үгүй тэгээ тэр Мөнхсайхан чи уурлахаар одоо бүр арслан бас шиг яасан ч аймар болдог болсон. Тийм харин. Энэ зан характер хэвдэрч шүү. Харин энэ багын найзууд би ер нь тэгээ хэлнэ. Хэлээрээ заа юу. За. Тэгээ би маргааш очъё. Маргааш очоод би өөрийн биеэр Мөнхсайханд ёстой баярлалаа гэдэг хэлнэ заа юу. За баярлалаа. Оо ахаа уучлаарай энэ. Тооцоо дутуу байна. Ямар тооцоо? Үгүй нэг кола уусан 3000 төгрөг. Үгүй чи би дайлуулсан хүн л дээ. Дайлсан хүнээс нь асуудаач. Чи нэг кола уусан мөнгө. За яжаар одоох. Хөшээ. Би бүх мөнгөөр тооцоо хийсэн байхгүй юу? Тэгээд яг мөнгө байл өгчихгүй найз нь дараа нь өгчээ. Надад уу? Тий. Ёстой юу ч байхгүй чи надад ёстой. Сая би нааши ресторанд алхаж ирлээ шүү дээ. Юу ч байхгүй надад. Дараа тий. Бай. Та нар ядаж эмийг бөгж мөгжөө ч юм уу хуцаа барьцаан тавиад маргааш ирээд авчихгүй юу? Хөөх чи яасан муухай харьцаатай хүүхэд вэ? Би ямар ломбарданд ороод ирсэн байгаа эмэгтэй юу? Ямар муухай харьцаатай юм бэ хэлээч? Үгүй би муухай харьцаагүй зүгээр тооцоогоо л хийх ёстой. Би хэлэх юм уу? Аа за. Юу гэдэг байгаа юм бэ чи? Шууд ингэж болохгүй шүү дээ. Ойлгодоггүй юм. Тооцоогоо хийчихээ нэг кола. Чи одоо бид нар нэг кола хуваагаад уухаар юм жижиг гарын хүмүүс харагдаад байна чамд. Үгүй жижиг том гар нь хамаагүй л дээ зүгээр колоныхоо тооцоог л хийчих ёстой. Юу яриад байгаа чи? Юу Одоо луйварч та нар. Та нар ингэж мөнгө унагаадаг байхгүй би мэдэлгүй яадгийг хараад. Үгүй юу гэсэн? Өнөөдөр энэ нэг хүнээс 1000 төгрөг унагааж байна. Энэ ресторанд хэдэн хүн орж ирж байгаа вэ чи? Чи яах гээд байгаа чи? Мөн луйварч чи? Би луйварч зүгээр Хараа луйварч царайлт чи яах гээд байгаа чи? Та яаж байгаа юм байх аа? Яадаг чи? Зүгээр тооцоогоо хийх Би тийм юм яар. Та нараас болж энэ нийгэм чи хөгжихгүй байна. Та нараас болж энэ үйлчилгээний байгууллага давбууч байна. Юу Чам шиг мөн луйварчнаас болж яаж байгаа юм бэ та? Өгөхгүй ч заа чи мэдээч. Юу чи? Энэ нийгмийн хөгжилд кола ямар хамаатай юм? Юу юм? За. Яахаараа миний багийн найзыг хуурч байгаа юм? За. Үгүй яахаараа мянган төгрөг унагааж байгаа юм бэ мүү? Дээрлэхэд байгаа юм уу? Зодоо ичээд байгаа юм. Юу юм бэ? Та юу яах гээд байгаа юм бэ? Иш зүрх муутай юм биш. За гайгүй би чамайг захирч ичээ чамайг ажлаас халуулна мó луйварч юм уу? Халбэрт. Муу сэрэгчин. За яах юм бэ яах юм? Юу юм чи? За тайвшраа тайвшраа. Яаж байгаа юм миний найзыг яаж байгаа юм? За. Яа миний найз дээр ажиллаад энэ мянган төгрөг унагаагаад байгаа юм уу? За. За. Юу юм? Сургуу яаж тээ. Юу юм? За ёстой уучлаарай мó найзыгаа ёстой эвгүй байдалд оруулчлаа яана. За зүгээр. Би та нарынхаа төлөө л ингэж сэтгэл зүрхээ огшоож явдаг юм шүү дээ. Харин тийм шүү дээ. За зүгээр тайвширч. За би тэгээ маргааш очъё заа. За тэгээрэй. Ёстой их баярласан За шүү. зүгээр. Мөнхсайханд хэлэхээ мартваа. Тэгнэ. Луйварчаа! Муу луйварчин та нар. За яах яах. Эхнэртээ минь хүргээрэй за юу. За. За. Ханаа бид их хүрхрээд л да. Өчигдөр хэнтэй хоол идсэн надад хэлэхгүй юу? Би харин өчигдөр ганцаараа л идсэн шүү дээ. Би чамаас 4 цаг асууж байна. Хэнтэй хоол идсэн? Ганцаараа. Би тэр хүний чинь газрын гаваас чамайг олж аваад буудаж ална гэж мэдээрэй. Аа? Хэнтэй хоол идсэн? Би хэлье одоо хэлье. За би өчигдөр өлсөхгүй юу ганцаараа аймар өлсөөд за би хэнтэй хоол иддэг юм билээ гэж бодохгүй юу. Тэгээ би бодож байгаад ганцаараа идсэн. Хамгийн сүүлийн удаа асууж. Өчигдөр хоол хэнтэй идсэн? Хэнтэй! Хэн? Цэцгээ. Тий. Цэцгээ зовоод идсэн. Цэцгээ? Тий. Яа нөгөө миний найз Цэцгээ? Шалгана. Ханиа дугаарыг мэддэг юм уу? Мэднэ. Уучлаарай. Таны зориулсан дугаар ашиглалтанд байхгүй нь та дараа дахин залгана уу? Буцаад залгасан байна. Харин тийм ээ. Салгана ингээд За яг чи намайг мэдэхгүй гэж бодож байна аа. Би тэр хоол идсэн хүний чинь хэн буучилсан газартай энэ нам буудна гэж мэдээрэй. Надад битгий гомдоорой одоо би буу худалдаж авлаа. Ханиа хэрэггүй. Ханиа ямар тэнэг хүн бэ би? Одоо би яах юм бэ? За сайн байцгаана уу, сайхан амарцгаасан байж. Мөнх сайхан байна уу? Би нэг баяр хүргээд баярлсан гэдгээ хэлээ. Байхгүй. Цаадах чинь сая бид хоёр бөөн хэрүүл болоод гараа явчлаа. Та нар ч одоо дандаа л хэрэлдэж байгаа ямар хайшаа юм. Харин тийм ээ. Энэ хажуу хоёрын айл амьтан санаа зовход яадаг юм бэ? Зовоод байна. Хараа хоёул өчигдөр нэг хоол идсэн штэ. Тэгээ тэрнээс чинь болоо хардаад бөөн юм болоо гараа явчлаа. Оо надтай юу? Хэнийг мэдээгүй маа. Оо надтай одоо чамайг хардаад уу? За ясаа элэг хөшөөг хаячлаа. Тэгээ энэ чи юунд хэрүүл болоод байгаа юм бэ? Үгүй хэн нэг хэрэгтэй хүнтэй хоол идсэн байх хэн бэ гэдэг байхгүй юу хардаад. Тэгээ намайг хэлж штэ. Болохгүй байсан юм аа найз нь айсандаа багийнхаа найз Цэцгээтэй хоол идсэн юм аа гэж хэлсэн. Чи ямар солиотой. Би одоо чи хэлж л да. Бид хоёр хамт хоол идсэн. Тэгээд наад миний багийн найз намайг ойлгодоггүй. Болохгүй. Чамтай намайг хардаад. Үгүй цаа чи ингэсэн байхгүй да. Чамтай хоол идсэн тэр хүний чинь би заавал олж аваад тэгээд миний багийн найз ч байсан хамаагүй. Би тэр хүний чинь газар дээр нам буудна. Ингэж хэлсэн байхгүй юу? Бууднаа. Тий. Тэр ийм заваан юм болох байсан бол яг ч надтай хоол идсэн чи зүгээр. Баяр юмд хүн хөтөлтүүлээд байгаа юм. Одоо найзаа одоо ганцхан арга байна заа юу. Одоо намайг биш те миний найз Цэцгээтэй хоол идчихсэнийг би харсан юм аа гэд гэрчилчих. Тэгээд болоо. Юу солиороод байгаа юм бэ? Би одоо ингэж худлаа хэлэх юм аашаа юм. Аа? Тий. Хэзээ ч худлаа хэлэхгүй заа юу. Хэлчихэлтэй. Би шударга амьдарч явсан. Тэгээд би найзтай үнэн чи өдөө хүртэл би найз явсан. Болохгүй. Хэзээ ч ёо би одоо очиод би чамтай хамт хоол идээгээд хэдэн тэр намайг одоо яах ч тэгээ гүйцээ. Үгүй болохгүй. Худлаа хэлж өөрөө худлаа яриа заа чи. Үгүй юу юм чи одоо ер нь. За тэгвэл сонсож. Эрдэнэ заа намайг дагуулж явж хоолнд ороод хоолноосоо гараад машин руугаа чирээд машинаасаа гараад буудал руу чирч гулсаж дайрч оруулсан гэж хэлнэ. Юу гинэ чи? Яа би тэгж хэлнэ яа юм? Үгүй юу би одоо чамайг одоо ингээд буудал руу чирээд аваа явж байсан бол таарч байна уу? Тий. Чи галзуурсан байна. Яа би бэ? Яа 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 Би наад амаа хөөе. Би өнгөрсөн хүн яа за? Тэр байтугай заа юу? Би чиний найз чи эхнэртэй гэсэн чи яа тийм бэ? Яа тийм би чамд анхнаасаа хайртай байсан. Муусаа мөгсайхан ер нь юу юм бэ? Хүүшээ чи солиорсон байна. За хоёр багийн найзаа хоол яс хайж чи наад амаа хөөе. Яа тийм? Чи галзуураа юу чи хөөш? Яа тийм? Тэр байтугай заа юу? Би чамд хайртай гэд миний хувцсыг ураад хоол шидээс. Хүүшээс аваагийнхаа хувцсыг шүүрж үзээгүй би. Яа тийм? Солиорсон байна. Яа тийм тэр байтугай заа юу? Би чамд миний ураад үүсгэн амаа чи тайв. Яа ингэж байгаа юм чи тайван ярьсан. Тайв тайв за. Тайван тайван хамгийн гол тайван байх хэрэгтэй. Энд юу болж байна? Тэр сандраад байхаар нь тайвшруулах гэж сэгсрээд. Өрөөнд орж явахгүй юу? Чи яаж нь уу? Гарахаа хаана байгаа юм бол тийшээ явдаг юм. Сайн байна уу найзаа? Ажил төрөл сайн уу? Ойрд уулзаагүй бид хоёр. Өнөөдөр би бас их ажил ихтэй байж байгаа харин уулздаг юм уу гэдээ мэдээ чи мэдэхгүй ороод ирлээ л дээ. Энэ чавхсан намайг үр залхааж гүйцлээ. Өдөр шөнийн 24 цагийн 23-т нь худлаа ярьж байна. За. Дээр нь намайг хууран мэхэлж араар тавьж байна. Хууран мэхэлсэн. Хашраагаач моогийг. Юу юм? Ер нь энэ жавхаа тэгж цааяа худлаа хэлээд идэх юм байл шүү. Энэ арга хэмжээ авах хэрэгтэй ерөөсөн. Өчигдөр 15 цагт Итали ресторанд нэг залуутай хоол идсэн. За. Тэр рестораны үйлчлэгч харсан байна. За. Тэр рестораны үйлчлэгч миний эхнэртэй хоол идсэн хүнийг миний найз гэж нотолж байна. Хүү ямар сонин юм за. Одоо би тэр хүнийг заавал олж авна. Рестораны үйлчлэгч манайд ирээд тэр миний эхнэртэй хооллосон хүнийг надад зааж өгнө. Чи одоо юм уу рестораны үйлчлэгч дуудаж юм уу даа одоо нам балдаал том нэр хүндтэй юм бай чи одоо ийм хачимар битээ орооцолж байгаа чи. Энэ хүүхнийг тэгж залхаахгүй болохгүй байна. Энэ чинь миний нэр төрд муугаар нөлөөлж байна. Тэгнэ л дээ. Тэр хүнийг хэн бугаач би газар дээр нь нам буудаж ална. За би үхсэн юм байна л да. Энэ альбом дотор миний бүх найз нөхдийн зураг байгаа. За рестораны үйлчлэгч ирээд энэ альбомыг үзээд миний эхнэртэй хоол идсэн хүнийг надад заагаад өгнө. А би тэр хүнийг газар дээр нь нам буудна. А юу? Буугаад жоохон доош. Юу найзаа энэ дотор миний зураг байгаа юу? Чи юу ярина? Чи чи миний хамгийн сайн найз үсттэй. Тэгэлгүй яа тийм бэ? Хамгийн эхний нүүр нь. Одоо хоёулаа тэр хүнийг олж авахад хэрэгтэй байна. За. Аа, би нэг юм мартсан юм байна хоёр. Би нэг банкнд очиж мөнгө тушаах ёстой байсан юм байна. Нөгөө байрны мөнгө хийхгүй байсаар байгаад бүр өрөнд ороод одоо нэг цагт банк хаана гэрээ. Би яалтаа хийхгүй бол бүр босгоо байлаа. За, баяртай. Найз яваа. Энэ бүгдийг сонсох чамд сонин биш гэж үү? За, би маргааш ирээд сонсъё. За, за, баяртай. Яасан? Ер нь сонсъё, сонин байж магадгүй. Сайн байна уу? Сайн байна уу? За, шууд ажилдаа оръё. Энэ альбом дотор миний бүх найз нөхдийн зураг байгаа. Энэ дотроос чи өчигдөр миний эхнэртэй хоол идсэн хүнийг надад олж өгөх хэрэгтэй байна. Би тэр хүний газар дээр нь нам буудаад тэгээд чамайг шагнана. Ойлгов уу? Ойлгосон. Ажил сайн юм уу? За, сонь сайхан явта. Хүн үлийн даваан дээр гэж аа. Байж л та чи бодохоос бүр уур хүрээд. Чи эр хүнтэй хайртай биз? Би эр хүн биш эм хүн. Үгүй чи ёстой сайхан хүн залуу, хандаа сайхан залуу. Юу яриад байгаа вэ? Тэр хамаагүй. Чи ойлголттой чи. Ахийнх нь 8 гуцны хэрэн дээр байж чи. Тэр надад ямар хамаатай. Ах нь юм гэ. 10,000 төгрөг байна. Та намайг хахуул авдаг гэж бодоо юу? Юу гэж бодоод байгаа юм? За яав. Үзэл байж байна. Маа цаав. А, баярлалаа. Чи тэр хүний гадаад шинж төрхийг надад хэлээд өгч болгосон болов уу? Гадаад. Тийм ээ. Энэ хүн хүнээс ийм туранхайтар. Тэгээд ийм өтгөн ийм урт уртар үстэй тийм л хүн байсан. Та урт үстэй юм уу тийм ээ? Аа. Урт бичлэгтэй. За. Манайс тэр хүнийг заавал олох хэрэгтэй юм шүү. Энэ хүн. Энэ хүн мөн үү? Мөн. Ямар туранхай байсан юм бэ тий? Хүн ингэж энэ хүний тухай яриад байх юм. Би чамд миний эхнэртэй хоол идсэн хүнийг заагаад өг гэж байна. Би хайгаад байна. Байхгүй байна. Байхгүй юу? За чи сайн харсан биз? Сайн харлаа, байхгүй байна. Байхгүй байгааз. Байхгүй гэж энэ яанда одоо найз минь. Над дахиад нэг альбом байгаа. Тэрнээс тэр хүний зургийг олсон тохиолдол бүрд нэг зурагт би чамд 5000 төгрөг төлөе. Ханшийн үсэг ажиллаа. 5 10 15 20 25 байгаа. Яас ол юм бэ? 30 35 4 шээд зураг 55 65 75. Байрны мөнгө нэг ингээд өнгө. Маа 100 мянган төгрөг. А энийг ав. Та ингэж өгөөд тэрэг. Үгүй би авахгүй. Би огт Би тийм хахуул авчих биш. Гүйж би авахгүй. 100 мянга шүү. 100 мянга шүү. Хаач хоёр пижак өмссөн юм уу данаа чи. Өчигдөр яагаад байв та? Тийм ээ, ёстой муухай муухай. Би луйварч байна. Чи Би шударга би луйварч үү? Нийгмийн хөгжид би аа. Чи уучлаарай. Чи Чи олоод өгөөч. Чи найз минь хайгаад байгаа хүнийг чи олоод өгөөч, би чамаас гуйж штэ чи. Олоод өгөөч дээ чи. Чи миний төлөө ингэхэнлээ санаа тавих хийжтэй найз минь. Маа энэ дотроос тэр хүний зургийг олоод аль. Би чамд нэг зураг тутамд 10,000 төгрөг төлөе. 10,000 гинэ. Энэ манай бүх багийн найз нар байгаа. Энэ дотор л байгаа. Чи сайн хараад. Энэ дотроос тэр хүний зургийг заавал олох хэрэгтэй байна. Би тэр уг хүнийг сайн мэднэ дээ, тантай бүр удаа дараа орж ирсэн юм байхгүй байна. Уучлаарай. Байхгүй байна. Байхгүй те. Найз нь өөр арга утгагүй л наач байхгүй байна даа. За яа. Маргааш би чамайг өдрийн хоол идэнгээ орж шагнана. Баярлалаа. Зүгээр. Ахаа та намайг гаргаад өгөө. Өөрөөгөө явахгүй чи. Үгүй. За би энэ альбомыг ахиад нэг сайн харсан юм билүү? За гаргаад өгье, гаргаад. Би гаргаж өгчөөд ороод ирье. Чи пиджак яаж вэ? Аа, над жоохон томдод болдгоо энэ залуу их гоё зохион бэлгэлч. Яг зогсон үнэн юм. Тийм биз. Чи миний төлөө ингэтлээ санаа тавих чигстэй найз минь. Найз минь чи ийм жижиг юм юун сүртэй болгоод идэх юм те чи. Үгүй чи эхнэртэйгээ уулзаад ярилцаа тохирчих юм дээр бөөн юм болгоод чи ч одоо ингээд сүр Би тэр хүний газрын гаваас чамайг олох хэрэгтэй байна. Сая тэр үйлдвэр чи энэ альбом байхгүй гэж хэлээд байсан чи ямар хайшин юм бэ чи? Хамаагүй хувийн мөрдөж хөлсөж байгаад олж авах хэрэгтэй. Хувийн мөрдөж чи аймаар үнэтэй. Өөртөө байгаа бүх хөрөнгөө тавиад. Тэр хүн газрын гаваас чамайг олоод буудаж ялах хэрэгтэй байна. Шоронд орно шүү дээ. Орохгүй. Надад төлөөд гараад ирэх мөнгө нийт тэр байгаа мэдүү. Чич гараад ирчих байх л даа. Тэгээ одоо бүр ингэ шидчихэж байгаа юм. Шидсэн. Шидсэн. Тэгээд яг тэр буудах хүнийг эцээ сонсох юм байгаа үстэй. Нэг ч үг сонсохгүй газар дээр нам буудна. Сонсохгүй. Юу гэсэн үг чи авгаа хэрэгтэй үстэй чи. Чи яаж мэдж байгаа юм? Мэдэхгүй яах юм тэр чи. Амьдрах гэж чи байна тийм үү чам. Юу гэсэн үг юм чи? Нэг баяртаад хоол идсэний төлөө одоо толгой зад буудаад идэж байгаа юм чи. Юу гэсэн хүний амьд юм үнэгүй болсон юм хаашаа юм чи. Нэг мөш шампанскэ идсэний төлөө одоо тэгээд одоо би буудуулчаад одоо би ямар учиртайгүй яасан хөө. Миний найз. Би яах ч би зүгээр л хоол идсэн би хор яах ч. Надад битгий Би тэр намайг буудаж би гүйж амаршаа. Уцаалаа би нүшээ. Би амьдрмаар байна, би амьдрах таартай. Миний надад өмнө таалаацтай гүйж. За за тайвшир. Би амьдрмаар байна би. Би чамаар тоглосон юм аа. Хүү. Би чамаар тоглосон юм. Зүгээр туршиж үзэхгүй юу найзыгаа үнэн ч юм уу үгүй юм уу гэдэг. Намайг уу? Харин тий. Хоёр удаагийн найзаа толгойд буудах тушаа одоо чи. Би яасан вэ? Би ямар туслах дуутай юм уу би? За. Би таны төлөө сайн сайхан юм бодож явсан байна. За тайван бай даа. Яаж чи намайг ингэж чи яаж? За тайван найзыгаа уучлаарай. Над буугалаа чи. Буу бишээ. Юу юм наа чи? Оо зож гарах гэдэг байсан тээ. Яаж та нар намайг? Би яасан та нар? Би та нарын төлөө гэж багийн найз бодож явсан. За. Алив явахлаа. Шэнийг жаахан тайвшруулаад хааш. Исэгцэн юм уу? Аа муу хараа зайтай үнэг аа. Яаж та нар яагаад намайг ингэж байгаа? Би ямар та нарын гэрээ тэжээвний хой юм уу би юм? Би та нарын найз та нар. За. Найз зүгээр төрсөн өдрөөр чи сюрприз барья гэж бодоод аа. Оо төрсөн өдрөөрөө толгойд буудаад сюрприз барьж юм байна. Би ямар тоглоом хөхтэй юм уу би? За наадахаа тайвшруулаарай. За тайвшир. Аа чи ёстой муухай хүүхэн чи ёстой. Би чиний төлөө дандаа сайн сайхны бол би нойргүй хонодог. Та нар намайг яаж? Тэр 200 мянган төгрөг костюм бид байгаа одоо та нар. Яаж вэ тэрийг? Хэн мэд нэг зоогч аваад явлаа сая. Аа, тэр чинь Мөнхсайханы эгчийн нь хүүхэд байхгүй юу? Хөө төр садтайгаа нэг надад тоглоом хийгээд Би яасан вэ? Би та нар ямар баримтын шавар юм уу? Харин тийм ээ, за уучлаарай. Гараа! Ам өршөө болооч юм. Би мотоо ингэж унчуулах юм та. За уучлаарай. За тайвшир, за тайвшир. Аа, за одоо эхнэрийгээ дуудчих дөрвүүлээ сайхан ресторанд оръё. Ямар ресторан? Итали ресторан. Оо, Итали. За тэгээ ямар хоол идэх вэ чи? Спагетти. Аа, за ихэд хэзээ тэр шампанскэ идэхгүй юм дүү би. За. Би